Сайн бацхан уу та бүхэн бүгдээрэнд нь дахин энэ гайхалтай өдрийн мэндийг хүргэе. Илтгэх урч төрийн сургалт 2 хичээлээр та бүхэнд дуулцахад бэлэн болсон байна. Энэ удаагийн сургалтаараа сонсогчдын анхаарлыг амжилттайгаар хэрхэн өөртөө татах вэ гэдэг асуултанд хариулт өгч чадах үйс дөрвөн төрлийн аргыг заахад бэлэн болсон байна. Эхний аргын хувьд бол этос арга. Этос арга бол танхим буюу сонсогчдод өөрийгөө хүлэмжшүүлэх арга. Ер нь бусдад өөрийгөө хүлэмжшүүлнэ гэдэг бол хоёр төрлийн арга замаар бий болдог. Эхнийх нь өөрийнхөө хийж бүтээсэн өнгөрсөн цаг хугацаанд бий болсон зүйлсээр, харин хоёр дахь хэсэг нь яг одоо өрнөгч болох зүйлсээрээ та бусдад өөрийгөө хүлэмжшүүлж болдог. Тэгвэл өнгөрсөн цаг хугацаанд илтгэх ур чадрын салбарт, илтгэх урлагийн тэмцээнд, мөн магадгүй лекц хилэлцүүлгийн үед яаж өөрийгөө хүлэмжшүүлэх вэ гэдэг асуултанд хариулт та элтгэрч төрийн тэмцээнд орж байгаа магадгүй финалын шатанд үлдсэн элтгэгч бол та өмнөх тэмцээнүүдийнхаа гавья шагналыг хөтлөгч алисвэл модератор дурдуулснаар танхим энэ хүнээс илүү их хүлээлт өндөр болдог. Гэхдээ энэ нь тэмцээндэр эрсдэл бүхий ойлголт гэж та бүхэн ойлгож байна. Харин элтгэрч чадрын чиглэлээр сургалт хийж байгаа тохиолдолд та тухайн чиглэлээрээ гаргасан амжилтыг мөн тухайн чиглэлийнхаа хийж бүтээсэн гар явлаг, магадгүй хийж бүтээсэн бүхэл зүйлсийг дурдуулах боломжтой. Харин хоёр дахь хэсэг нь яг одоо өрнөж байгаа цаг хугацааг бодъё л тоо. Тэгвэл илтгэгч хүн яг одоо өрнөж байгаа цаг хугацаанд үг гэдэг зэвсгээр, үйлдэл гэдэг энэ сайхан зүйлсээр бусдыг урайлан дуудаж, бусдад манлайлах шатаа бий болгоод юм аа. Тэгвэл бусдыг урайлан дуудахын тулд үгээ зөв сонгох бас шаардлагатай болсон байна. Энэ бол этос арга. За хоёр дахь аргыг та бүхэн тайлбарлая. Хоёр дахь аргын хувьд бол патос арга. Патос аргыг Монголд хамгийн жишг бүхийгээр ашигла хүн бол илтгэгч Чила. Бүгдээрээ Чила ахыхаа илтгэлийг мэдэн, Чила ахын илтгэл дээр юу гардаг вэ? Хүн болгонд ээжийн талаар яриад, тэр ээжийн талаар ярьсан ярианы хин нэг нэг уяраадаг, магадгүй ээждээ хайртай гэж хэлүүлэхэд хүргэдэг. Эндээс бид юу гарч болох вэ гэхээр, илтгэл гэдэг бол хин нэгний үнэлц зүйл дээр, мөн дээрээс нь хин нэгний утга уянг бүхий яруу найраглал шиг илтгэл заримдаа уран сайхны хэтрүүлэгтэй байдаг. Гэхдээ л хүмүүсийн зүрх сэтгэл хүрдэг гэдгийг бид мартаж болохгүй. Гурав дахь аргын хувьд бол логос арга. Логос арга бол маш энгийн. Фейсбүкээр нэгэн хошигнол явуулжсэн л та. Эрдэмтэд нотолчээ гэдэг үгэнд хүмүүс сэтгэдэгэ гэж. Түүнтэй ижилхэн сүүлийн үеийн залуучууд ч гэлтгүй бүх цаг хугацааны залуучууд нэг л зүйлд итгэдэг. Энэ бол судалгаа. Google Map дээр Улаанбаатар хотын нэг захаас нөгөө зах руу хөрөхөд цаг 30 минутыг ашигладаг бол харин бид амьдрал дээр 3-аас 4 цагийг ашигладаг. Зарцуулдаг гэсэн үг шүү дээ. Яг эндээс харахад Монгол улс буюу Улаанбаатар хот төгжрэлтэй болох нь харагдаж байна. Магадгүй бид өнөөдөр өдөрт 20 хүн энэ хорвог орхиж явж байгаа гэдгийг инженеэр хэлснээс илүүтэйгээр тоон судалгаатай хэлсэн илүү их танхимд хүчтэй болдог гэдгийг бид хизээч мартаж болохгүй юм аа. Дөрөвт арга нь метос арга. Энэ арга бол монголчуудад илүү дохирсан арга гэж би хувьдаа боддог. Шалтгаан нь гэвэл монголчууд дэлхийн түүхэн цаг хугацаа аль эсвэл монголчууд омогшин бардам ярих түүхтэй ард хүн. Жишээ нь монголчууд хамгийн анхны сэргэн мандалтыг бол хүн нүг үрний үед бий болгож ирсэн. Хоёр дахь сэргэн мандалтаа эзэн хаан Чингисийн үед бий болгож ирсэн. Харин гурав дахь сэргэн мандалт нь бол 200 гаруй жил дарлуулчаад түүний дараа тусгаар тогтнолоо олж чадсан энэ гахалтай сэргэн мандалт. Харин Монгол залуучууд бид дөрөв дэх сэргэн мандалт буюу боловсролын салбарт өөрөө өөрснийгөө хөгжүүлэх сэргэн мандалтанд бий боллоо гих мэтчлэн та Монгол хүнд байдаг үнэт зүйл, аль эсвэл тухайн бүлэг, аль эсвэл тухайн ажлын хэсэг, аль эсвэл тухайн насныхан зориулсан илтгэлийг хилцүүлэхдээ нийтлэг үнэт зүйлдер нь бадрангуй байдал гэж одоо залуучууд хэлээд байгаа шүү дээ. Түүнтэй ижилхэн омог бардамлын бий болох хилтгэл хилцүүлэх нь метас арга. За эдгээр дөрвөн төрлийн аргыг ашиглах нь бол илтгэгчийн хувьд хамгийн байж болох давуу талуудыг бий болгодог. Жишээ нь сонсогчид энэ дөрвөн төрлийн аргыг холимог байдлаар ашиглах нь сонсогчдийн анхаарлыг яг тань дээр татах боломжтой гэдгийг хэлэхсэн юм а. Энэ дугаараар та бүхэн сонсогчдийн анхаарлыг хэрхэн өөртөө амжилттайгаар татах уу гэдэг асуултанд хариулт өглөө. Та бүгдэд бүгдээрэнд нь амжилт хүсье.